За сайн уу залуусаа шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ингээд энэ 7 өдрийнхаа weekly podcast та бүх маань тавтаа морилно. За а, одоо алтнаас бүгдээр эхлэе. Өнгөрсөн 7 өдрийн хувьд бол нэлээд сенсацтай 7 өнөг байлаа. За Япон маань болохоор болгон үеийнхаа шийдвэрийг гаргасан. За дээрэс нь алтны хувьд бол ер нь Трамп засаг аваад за тэгээд алтыг бол одоо дайнаа дуусгаж байгаа учраас эдийн засаг тогтвортой болж магадгүй. За дэлхийн нөгөө улс орнуудын харилцаа тогтвортой болж магадгүй. Тийм учраас алт уннаа гэж бодож байсан боловч өргөжлүүлээд трендийн дагуу явсан. За тэгээ өнгөрсөн 7 өдрийн хувьд бол манай Телеграмд ямар ч сан миний хувьд бол алтыг үргэлж дээшээ гэжсэн. Ер нь бол сэл арилжаа болохгүй дандаа дээшээгээ зургалж байсан. За үүний дагуу маш сайхан явсан. Ер нь бол өнгөрсөн 5 дахад за Fibonacci 50 level дээр 4 цаг маань импульс хөдөлгөөн явчаад ретресмент хөдөлгөөн маань 50 level дээр хурж ирээд за тэгээ дээшээгээ 2785 гэдэг ханшиг зааж ийна гэд хэлсэн байгаа хүмүүстэй. Тэгээд үүний дагуу яг явсан. За энийг яагаад ингэж одоо дээшээ явлаа шүү гэж таамагласан бэ гэхээр 4 цаг маань ретресмент хөдөлгөөн өгсөний дараа энд нэг маш хүчтэй ногоон кандилыг гаргасан. Энэ ногоон кандил нь юу гэсэн үг гэхээр өмнөх кандилуудаа эвдсэн кандил гэдэг үүднээсээ бага цагийн трендүүдийг эргүүлж өгсөн. Тийм учраас 4 цаг импульсийн хөдөлгөөнөд зарлж байгаа гэсэн үг. За ингээд зарлал сайхан болоод цаашаа явсан. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт яг Телеграмд энэ зургийг би оруулсан байгаа. За би ингээд харуулчих заяа. За энэ дээр бол өнгөрсөн 7 хоногт энэ алтны анализны зураг байна. За тэгээд энэ зурган дээр за хангалттай гайгүй харагдчих шүү дээ. Энэ зурган дээр бол ямар ч байсан яг энэ одоо ногоон кандил гарч ирэхэд ямарсан дээш шүү манайхаа тий 2784 хүртэл яг өндөр магадaltaй байнаг оруулсны дагуу сайхан явсан байна. За. Тэгээд ер нь бол би 7 хоног болгон алт болон тодорхой хэмжээний нөгөө нэг зураглал нь өөрчлөгдөөгүй хослууд дээр өдөр болгон анализ өгөхийг хичээдэг. За тэгээд эх 7 хоногт ч гэсэн ер нь бол цаашдаа өдөр болгон анализ зургаар болон видеогоор өгөөд явдаг. За тэгвэл өнөөдрийнхээ алтныхаа таамаглалд орцгоё. За тэгвэл алт ямар ч зэн ингэ дээшээ аптрендтэй хэвээрээ. Тэгэд энэнийг одоо 4 цагийн импульс мөн гэж үзэхгүй үгүй гэж үзэхгүй. Энэ дэр жоохон эргэлзээтэй. За угаасаа мэдээж хэрэг маш том одоо өсөлтийн хөдөлгөөн яваад өнгөрсөн 7 хоног те. Маш хүчтэй өсөлтийн хөдөлгөөн яваад энэ дээр бага зэргийн одоо режект үзүүлээд хаагдсан. За тэгээд ингэж хаагдахдаа өмнөх оройны даралтын зон дээр угаасаа орж ирж байгаа юм. За тэгээд өмнөх оройны даралтын зон дээр орж ирэхдээ 4 цаг маань өөрөө аптрend даун тренд руу арай шилж чадаагүй. За тэгээд одоо энэ хуучин энэ Fibonacci энэ импульс центр бол хэрэггүй бол устгач. За ингээд алтныхаа зургийг бүгдээр шинээр зурж эхлэе заа. За дээлийг бүгдээр явчих. За daily time frame-ийн хувьд бол uptrend хөдөлгөөнтэй. За uptrend хөдөлгөөн хэрхэн явж байна вэ гэсэн чинь харцаа. Ер нь бол яг эндээс up руу эргэцэн гэж үзэж болох байсан юм байлаа. Гэхдээ яхахгүй энэ дэр fake out чиг харагдаад яг up руу эргэсэн гэхэд хэцүү. Мөн дээрээс нь 2 удаа орой өссөн учраас үргэлжлүүлээд доошоогоо энэ ёроол руу унах магадлал тун өндөр байсан. Гэвч унах чадаагүй. За тэгээд энд нэг импульс яваад retracement яваад үүнийг хаан сэтэлсэн бэ гэсэн чинь баг энд л сэтэлсэн байгаа байхгүй юу? За тэгээд энд retracement яваад нэг удаа импульс явсан гэж үзэж болно. За тэгэхээр daily time frame дээр ер нь бол энэ импульсийн хөдөлгөөн яагаад бүгдээрээ ингэ зургаж байгаа вэ гэхээр өмнөх оройг хаан сэтэлсэн бэ гэдгээс хамаарч байгаа гэсэн үг. Энэ өмнөх оройг сэтэлэхдээ энэ ногоон кандил сэтэлсэн учраас ер нь бол эдгээр яг доовын онлоороо бүхэлдээ импульсийн хөдөлгөөн болж байгаа. За тэгээд дараа ретресментийн хөдөлгөөнд нэг удаа өгөөд дээшээгээ импульс явсан. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр маш гоё зүйл нь daily time frame down trend руу ороход тун одоо ойрхон зайтай бид нарыг үлдээсэн гэсэн. Энэ дээр бид нар баярлах хэрэгтэй. Яг гэвэл daily одоо down эргэнгүүт бидний хувьд бол weekly time frame дээр юу гэж үзэх үү гэхээр ретресментийн хөдөлгөөн орж ирэх юм байна гэж үзээд short арилжаанд орж эхэлнэ. Энэ ногооноос эхлээд гэсэн. Гэхдээ мэдээж хэрэг хол short орохгүй л да. Тийм учраас яг одоогийн байдлаар swing low-ыг бол маш гоё газар тавьж өгсөн байна. Алт маань. Энэ бүгдээр бас баярлах хэрэгтэй юм байна. За тэгээд яг 4 цагийн хувьд бол аптрендийн хөдөлгөөнд хэвээрээ байгаа. За тэгвэл энд үүссэн энэ нэг жижиг одоо ёроолд маань daily-гийн юу байх нь вэ? Swing low болж таарах нь. Тэгэхээр энэ swing low сэтрээд daily downtrend руу хэрэг эргэчих юм бол бидний хувьд бол бага цагууд дээр харж агаад short арилжаа хийж эхэлнэ. Тэр болтол ерөөсөө бидний хувьд бол short арилжаа хийхэд тун эрсдэлтэй учраас ихэвчлэн long арилжаа харна. Яг тэгвэл алтны хувьд бол
daily time frame. За ер нь бол daily гэлтгүү те all time high бол эвдэж чадаагүй байгаа. Тэгэхээр ахаад нэг all time high нэг зүгээр ч юм уу хатгачул зүгээр байгаа. Ядаж нөгөө гомдлын мөр гэдэг чинь. Гомдлын мөр ядаж ингэж өсөд ороод ирсэн чинь ядаж all time high ахаад нэг удаа хийгээд тэгээд том цагийн одоо засрын хөдөлгөөн оруулж ирвэл зүгээр дээ гэж миний хувьд бол бодоод байгаа учраас алтан дээр бол шууд short харахгүй гэсэн үг. За тэгэхээр одоо бол яг хуу 4 цаг маань 4 цагийн 9-ийн лав энд гараад ирсэн. За тэгээд доошоо одоо сэтрэх үгүй нь мэддэхгүй. Гэхдээ 4 цаг даун иргэлээ гэд нэг ямар асуудал биш. Эндээс ретресэнт хөдөлгөөн орж ирлээ гэж ботход за энд үүссэн ер нь спорт зон руу орж ирээд буцаага дээшээгээ өсөх боломжтой. Тийм учраас энэ дээр бид нар ахаад нэг одоо all time high хийх магадлал байгаа гэж үзэж болно гэсэн. Тэгэхээр одоо бидний хувьд бол яг үхээр гэхдээ энэ дээр яг support zone гэхээсээ илүү яг SMC дээр supply demand zone гэдэг штеп. Түүгээрээ бас авуул зүгээр харагдаад байгаа. Тэгэхээр ер нь бол ийм томоор зурагдан заяа. Тэгээд retracement-ийн хөдөлгөөн орж ирэхдээ яг энэ support гэхээсээ илүү энэ өмнөх оройнуудын support болон энд үүссэн одоо fair value gap дээр орж ирээд дээшилж магадгүй шүү заяа манайха. Тийм учраас үүн дээр анхаарах ёстой. За тэгээд одоо тэгвэл бүгдээрээ яах вэ гэхээр эх 7 хоногийн төлөвлөгөөгөө юу гэж гаргах вэ тий. За тэгвэл 4 цаг маань доошоогоо сэтэрч орж ирснээр дараа энэ бол угаасаа өглөө хүрэх хөдөлгөөнүүд нэлээд хүчтэй явж магадгүй. За энэ хавьяас бид нар long харна гэсэн үг. За тэгээд үнэхээр энэ хавьяас long харуул Fibonacci харъя л да. Fibonacci за нэг 50 хавцаа л юм шүү дээ. 50 хавцаанаас буцаад өсөх юм бол дээшээгаа нэг 2800 хүрчиж магадгүй харагдаж байна алтны хувьд. Тэгээд хамгийн гол нь хизээ лонг харахаа болох вэ? Энэ алтны өсөлт дуусж байна гэж үзвэ гэвэл за ханшны хувьд бол нэг 2735 гэдэг ханшийг доошоо сэтэлж орж ирэх юм бол бидний хувьд бол алтыг болцсон юм байна, хандсан юм байна. За ахиж all time high баг хийхгүй юм шиг байна. Засрын том цагийн засрын хөдөлгөөн оруулж ирлээ гэж үзэж болно гэсэн. Харин энэ 2735 гэдэг ханшийг сэтэлхгүйгээр энэ хавьяас тренд үзүүлээд буцаад дэшегээ өсөх юм бол 2800 гэдэг ханш руу очих магадлал өндөр байна. Тэгэхээр миний хувьд бол яг алт ингэн тэгнэ гэж хэлэхээс илүү би та бүхэнд нөхцөл тавьдаг. Яагаад гэвэл 7 хоног учраас маш урт хугацаа байгаа. Тийм учраас ганцхан өдрийн өнөөдрийн шинжилгээ маргааш эсвэл нөгөө төрөхөд өөрчлөгдөж магадгүй. Тийм учраас миний хувьд ямар нөхцөл гарч ирвэл аль тал руу арилжаанд орох вэ гэдгийг би яг YouTube-аар дамжуулаад та бүхэнд хэлж өгдөг штеп. Тэгэхээр одоо нөхцлүүдээ бүгдээр ойлгоцсон баг те. За, retracement орж ирлээ. Retracement орж ирээд эндээс хэрэг тренд үүсвэл бүр сайн. Тренд үсээд дээшлэх юм бол бидний хувьд бол 2800 алтыг харна гэсэн үг. Тренд үүсвэл бүр сайн. Хэрэг тренд үүсэхгүй бол candle price action-ыг харж байгаад багт бол зүгээр. Харин энэ чигээрээ доошоо хүчтэй унаад сэтлээд ороод ирвэл юу болох вэ? Сэтлээд ороод ирэх юм бол бид нар retracement-ийн хөдөлгөөнөөс буцаад short харна гэсэн үг. Окей. За short орох загвар нь энэ. За. Тэгээд long харах одоо загвар бол энэ байна гэсэн үг. Ишээ гэсэн үг шүү. За. Тэгэхээр энийг бүгдээрээ анзаарах хэрэгтэй. За алтны хувьд бол ийм байна. Өөр ярих юм байхгүй. За, долларын индексийг бүгдээр нэг харчаад босоод фэрүүд харцгаая. Daily time frame. За, weekly-гээс бүр харчий те. За, ойр дугасаа яг шин зураг хийгээг учраас бүгдээр харъя. За, долларын индексийн хувьд бол weekly time frame дээр retracement-ийн хөдөлгөөн маш хүчтэй орж ирсэн. За, weekly time frame-ийн swing low энэ доор байгаа. Энэ доор байгаа гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр одоо хэдийгээр долларын индекс унж байгаа ч гэсэн энэ бол яг үндсэн уналт бол биш, засрын хөдөлгөөн болж байна. Импульс бол биш ээ. За, daily time frame дээр downtrend-ийн хөдөлгөөнийг хийсэн. За тэгээд downtrend-ийн хөдөлгөөн нь хаагуур орж ирсэн бэхээр энэ ёроолыг сэтэлснээрээ downtrend-ийн хөдөлгөөнийг одоо яг альбисаар оруулж ирж байна. За тэгээд энэ downtrend-ийн хөдөлгөөн тэгвэл аль хүртэл явах боломжтой вэ гэдээ бүгдээр харах юм бол weekly time frame-ийн за ядаж ийшээ ч юм уу баг ороод ирж магадгүй. За энд ямар шүүхэн зоонууд байна бүгдээр харъя. Хил level гэж хардаг шүү дээ бид нар. За энэ ёроол болон эхний ээлжинд. Эхний ээлжинд угаасаа энэ ёроол руу орж ирэх боломж байна гэсэн үг долларын индекс. Тэгэхээр эх 7 хоногт бидний хувьд юу харах вэ гэхээр ардаа доллартай заяа хослууд дээр бид нар buy харна гэсэн үг. Тэгэхээр евро доллар энэ төр бүгдээрээ long харж эхэлнэ гэсэн үг. За гэхдээ энэ уналт бол яг одоо weekly-гийн засварын хөдөлгөөн учраас яг эх 7 хоногт бид нар
яг долларын индекс дээр шорт харж магадгүй. Тийм учраас бүгдээрээ бодох хэрэгтэй шүү за. Урт хугацаанд бол яг унлаа шүү гэсэн тохиол бидэд өгөөгүй байгаа гэсэн үг шүү. За ийм байна. Хэрэг энэ үнэхээр унж орж ирэх юм бол угаасаа доошоо маш хүчтэй уналтыг хийж болно. Гэхдээ эхний ээлжинд бидний анхаарах ёстой support zone энэ зон байна гэсэн үг. Тэгэхээр долларын индексийн хувьд бол эх 7 хоногт эдрийг бараг зурх хэрэг өнөө дөө. Ингээд ороод ирэх магадaltaй. Ретресн төглөө за яг ийшээ орж ирэх магадaltaй. Ингэж харагдаж ирэх гэсэн үг долларын индекс. За тэгэхээр евро долларыг бүгдээр харцгаая. Үүнийг дагаад евро доллар дээшээгээ өнгөчж. За weekly харах юм бол down trend-ийн хөдөлгөөнтэй. За weekly-гийн down trend-ийн хөдөлгөөний swing high-ийн дээр байна. Тэгэхээр мэдээж хэрэг үргэлжлүүлээд доошоо унах магадлалтай ч гэсэн ямар хүчтэй орж ирсэн тий. За daily time frame дээр uptrend-ийн хөдөлгөөнд. Тэгэхээр энэ дээр uptrend-ийн хөдөлгөөн угаасаа маш хүчтэй байгаа учраас эх 7 хоногт үргэлжлүүлээд долларын индекс унах магадлалтай байгаа учраас бидний хувьд юу харах вэ гэхээр евро долларын хувьд бол үргэлжлүүлээд long харна. За long харахдаа swing low-ыг одоо л сэтэлж байгаа юм байна л да. За ямар ч энэ дээр нэг юм up одоо яваад за тэгээд retracement одоо орж ирэх байх. За тэгээд weekly-гийн swing high руу баг явчих харагдаад байна. Энэ swing high за сэтрэх нү. Энэ баг юу ер нь ингэж дуусч байгаа юм шүү дээ. Евро долларын уналт тол ингэж дуусч байгаа л харагдаад байна юм. Ямарсан дээд дээр бол аптрend руу шилжсэн. Өргөжлүүлээд өсгөхөр байна. Тэгэхээр яг одоохондоо миний таамаглаж чадах ганц одоо юу бол таамаглаж чадах одоо бидэрт өгж байгаа хөдөлгөөн маань зөвхөн энэ л хөдөлгөөн байна л да. Тэгэхээр евро долларын хувьд бол бид нар эх 7 хоногт дээшээ харах нь. За тэгээд 4 цагийн дээр даун ирэх бол ямар ч хамаагүй шүү дээ манайхаа. Ягаад гэвэл 4 цаг даун иргэсэн ч гэсэн за одоо жишээлбэл нэг ч юм уцлээ даун иргэсэн ч гэсэн ретресент өгөөд үргэлжлээд дээшээ өсөх боломжтой. Тэгэхээр 7 хоногийн бүгдээрээ таамаг swing талын таамаг харж байгаа учраас долларыг бол дээшээ харж байна. За биткойны хувьд болохоор яг resistance-ээр сэтэлж чадаагүй харагдчихсан. Daily time frame маань uptrend-ийн хөдөлгөөнтэй. За тэгээд uptrend-ийн хөдөлгөөн нь маш хүчтэй тийм биткойн 110 арай хөрөг юм тийм 109 300 орж ирсэн юм байна. За тэгээд өмнөх оройны даралт дээр яг одоо маш хүчтэй даруулж байна. За тэгээд биткойныг бол яг энэ кандилуудыг харахад бол яг сэтэлж чадхааргүй харагдчихээн заяа. Ягаад гэвэл маш нөгөө нэг олон удаа өмнөх оройгоо шалгаад сэтэлж чадаагүй байна. За тэгээд 4 цагийг харъя л да. 4 цаг дээр бас 4 цаг гэхдээ арай өөр кандил харуулчихлаа л да. За яг трендийн хувьд бол тэгвэл юу байна вэ гэхээр daily time frame дээр угаасаа uptrend-ийн хөдөлгөөнтэй. За тэгээд uptrend-ийн хөдөлгөөн нь ингэж орж ирээд swing low энд байсан. Одоо ч гэсэн тэгвэл энд л байгаа юм байна. Ер нь бол бас л нөгөө нэг sideway хэвээрэл шүү дээ. Энэ одоо зон чинь daily time frame-ийн swing low. За энэ орой өмнөх swing high. За ингээд энэ хоёрын хооронд одоо range хөдөлгөөн явж байна. Үргэлжлээд энэ хоёрын хооронд range хөдөлгөөн явах боломжтой харагдаж байна. За тэгээд ханшны хувьд бол 91,000. За дээд ханш болохоор нэг ойролцоогоор нэг 108,000 хавцаа ингээд явж байгаа юм байна. Тэгэхээр биткойн дээр бол хэлэх үг алга. Ягаад гэвэл маш олон week зурж байгаа учраас хэлэх үг алга. За тэгээд ямар ч гэсэн энэ одоо зоонуудыг бүгдээр анзаарч явах хэрэгтэй. Тэгэхээр одоо жишээлбэл бид нар яаж ийм гэхээр биткойны хувьд бол энд нэг иймэрхүү бас range явцсан. За тэгээд сэтрэлтэн дээр одоо жишээлбэл short орж болно. Жишээлбэл энэ байна тий. Энд байгаа жижиг одоо support зоны хэрэг сэтлээд ороод ирэх юм бол бид нар юу гэж үздэг вэ гэхээр дараагийн support руу явж гин буюу энэ дээр баг support resistance шинжилгээд баг таарч харагдаад байна биткойн дээр. За тэгээд одоо жишээлбэл энд 4 цаг дээр uptrend-ийн хөдөлгөөн явж байгаад за ийшээ чөөч хийгээд орж ирээд буцаад ап руу шилжчихсэн ч ах шиг тий. Тэгэхээр ер нь бол яг энэ range хөдөлгөөн энд байгаа support сэтэрж орж ирэх юм бол төрдөө short харж болж байна гэсэн. За хэрвээ энэ resistance-ийг сэтлүүл угаасаа дээш байгаа маш хүчтэй явчих нь ойлгомжтой. Тэгэхээр биткойн дээр одоо л өөр ерөөсөө хэлэх үг алга маань за range хөдөлгөөн юм шүү. За pound yen-ийг харчаад тэгээд дуусгая да 14 минут ирсэн байна. Daily time frame маань юу болж байна? За энэ дээр бас муухай range хөдөлгөөн л явчих гээд байна шүү манайхаа тий. За
Тэгээд daily дээр чинь нэг ингэж орж ирээд дээшээгээ энд гэхээр за яг range гэхээсээ илүү нэг иймэрхүү pattern зурагдах юм шиг харагдаж байна дөө. За нэг иймэрхүү ч юм уу тий. Тэгэхээр одоо энэ дээр бол энийг сэтэлцэн daily дээр сэтэлчээ daily дээр ап болчиход байгаа юм биш тий. За ингээд daily дээр ап болцсон юм бол одоо бүгд дээр юу гэж үзэх вэ гэхээр дараагийн энэ resistance line гэж нэрлэнэ одоо resistance zone биш resistance line хүртэл ер нь явчихаар харагдчихээн. За тэгээд weekly time frame дээр pound yen чинь уулна down trend хөдөлгөөнтэй байгаа юм. За тэгээд retracement хөдөлгөөн одоо орж ирж байгаа. За ийшээ нэг орж ирээд ийшээ орж ирээд за энийг бол яг double top гэж хэрэг үзэх юм бол юу гэж болж ийнө вэ гэхээр за үргэлжлүүлээд доошоо угаасаа унах weekly дээр down бол хэвээрээ байна. За тэгээд weekly-гийн down-гийн одоо retracement хөдөлгөөн daily дээр uptrend руу шилжчихсэн орж ирээд байна. За тэгээд uptrend нэг юм харагдчих гэсэн. Ингээд дэшээ явцсан. Одоо яг retracement энэ line-ыг шалгаад дахиад доошоо ийшээ унж орж ирэх магадлалтай гэж харагдчихээн. Тэгэхээр pound-ийн хувьд бол ийм байна. Тэгэхээр ер нь бол дандаа swing-т хамгаалах гарч ийн л да. Дандаа daily дээр за тэгээд 4 цаг дээр бүгдээрээ ярьж байгаа учраас за тэгээд 4 цаг uptrend руу байна. Тэгэхээр pound-ийн хувьд бол эх 7 хоногт бид нэр яах вэ гэхээр үргэлжлүүлээд дээшээ харах юм байна. За 4 цаг дээр жоохон наривчлаа гэж бодвол 4 цаг дээр жоохон наривчлаа гэж бодвол за энд resistance zone ороод ирсэн. За тэгээд эндээс retracement хөдөлгөөн өгөх юм бол за retracement өглөө үргэлжлүүлээд дээшээ retracement дээшээ ч юм уу те. Иймэрхүү явах боломжтой. Тэгэхээр pound yen-ийн хувьд бол эх 7 хоногт дээшээ харах нь тий. За одоо ингэж бүгдээрээ дүгнж алт маань болохоор дээшээ хэвээрээ. За daily time frame-ийн 9-ийн low буюу за ханшилгаар 2735-ыг доошоо сэтэлчихгүй бол бид нар алтыг дээшээ харсан хэвээрээ байна. За евро долларын хувьд бол мөн адилхан дээшээ харна. Retracement хөдөлгөөн өгөөд шууд дээшилж болно. Эсвэл энэ дээр шууд дээшилж магадгүй. Заавал ингэж retracement өгөх албагүй шүү дээ манайхаа. Шууд дээшилж магадгүй. За биткойны хувьд бол яг сайд хөдөлгөөнтэй. За энэ лайныг доошоо сэтлээд ороод ирвэл дараагийн зон руу хонж орж ирэх магадaltaй. За pound yen-ийн хувьд бол дээшээ хөдөлгөөнтэй гэсэн үг. Тэгэхээр pound yen дээр харж агаад хүлээж агаад бид нар Biden, биткойн дээр хүлээж агаад sell-д, евро доллар дээр Biden, алтан дээр buy хүлээн. Хэрвээ buy дах боломж өгөхгүй бол sell-ийн нөхцөл гүйцэтгэсний дараа хүлээж агаад sell-д. За нэг иймэрхүү арилжааны төлөвлөгөө гарч ийн. Тэгээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Нэрээ нэг юм зарлчих заяа. Юу вэ гэхээр эх 7 хоногоос би өөрийнхөө хувийн Telegram сувгийг жоохон идэвхжүүлэх санаатай байгаа. Тэн дээр болохоор зөвлөгөөнүүд оруулна, яриа voice-ууд оруулна. Тэгэхээр миний хувийн Telegram сувгийг бас дагаарай. Яг энэ видеоны доор тайлбар хэсэгт нь би линкийг явуулчих заяа. За ингэ бүгдээрэнд амжилт хүсье. Түр баярлалаа.